Сайн байцгаана уу? Өнөөдрийн хөвлөгрийг ярьж өгье. Гаргүй хүүхэн. Урд эрт цагт их далайн хойд талд нэгэн хүчрхэг хаан амьдардаг байжээ. Хаан гоо үзэсгэлэнгээрээ тэв дэлхийд гайхагдсан нэгэн сайхан гүнжтэй юм санж. Гүнж 15 нас хүрсэн ч нар сайлах үздэггүй шилэн ордон дотроо эрх тааваараа айхаа аюулгүй суудаг байлаа. Харин их далайн урд талд өөр нэгэн хаан байдаг байв. Энэ хаанид далайн хойд талын хааны охинтой нас чацсан нэгэн хүүхэн байдаг байлаа. Тэр хүү далайн үзэсгэлэн дарлын цэцэрлэг дундах тансаг ордондоо ном үзэж эрдэм шандан суудаг байв. Нэгэн өдөр хойд талын хаан 3 жилийн албанд явхаар болж шинэхэн хатандаа. За охиныг минь сайн харж асарж байгаарай хэмээн захив. Үзэсгэлэнд гүнжийн хойд их бас болоод удаагүй байсан залуухан хатан хааны гүнжийг үзэн яддаг байлаа. Тэр хизээ нэгэн цагт охиныг ордноосоо хөөн зайлуулах болно хэмээн хатуу шийдсэн байсан юм. Гэвч хатан энэ санаагаа бүхнээс нүүн байж охиныг сайн харж асархаа хаан дамлан орд харшаар захиран үлджээ. Намар болж улас орон даяараа будаа тариагаа хурааж эхлэв. Хааныхч бусдын адил будаагаа хураах их ажлаа хийж байлаа. Гэтэл будаан дотроос маш том охтон гарчээ. Албатууд нь түүнийг хатанд өдөлөхөд тэр охтныг алж үүдэн шүдээг нь хуг зохихыг тушаав. Албатууд ч хатны зарилгыг ёсчлон биелүүлэхэд хатан тэрхүү шүдээг өөртөө хадгалжээ. Энэхүү он жилүүд улиран одож нэг мэдэхэд 3 жилийг ардаа өдөв. Төдөлгүй хааны хугацаад алба дуусхур болж эзэнт хөрөндөө эргэн ирлээ. Тэр ирмэгцэл охиноо асуун сургалахад хатан уйлан хайснаар нөгөөх охтны шүдийг хаанд гарган үзүүлж энэ жохом юу болохыг хаан асуул хатан. Таны эзгүй хоогоор би охиноо сайдаа харж асарсан билээ. Гэвч нэг л өдөр түүний хэврий томорсоор ийм шүдтэй үзэшгүй муухай амтан төрүүлсэн гэв. Хааны дотор уур хилэн бадарч охиноо дуудан ирүүлээд албатуудаа захиран үг өгчгүйгээр үхэр тэргэн сураар хүлэн ачаад далайн зах дээр очив. Уурдаж хэдгэнсэн хаан сэлмээ далаа завчиж алхаар завтахад охин мөргөж сүгдэн суугаад ааваасаа амин аврахыг гуйлаа. Хаан ч охиноо инхүү хороохоос зүтгэлдэж 2 гарыг нь тас завчаад эзгүй газар орхин яв. Хилмигдэн ганцаардаж 2 гарнаасаа салсан гүнж гунигдан гашууцаар живж өгөхээр шийдэн биеэрээ өнхөрсөөр далаад унжээ. Гэтэл хөнгөн гойлог биеийн живсэнгүй харин ч усан дээр хөвөн цааш одов. Энэ үеэр далайн урд талын хаан тусын хаан хүү үзэсгэлэн цэцэрлэгийнхээ захаар зугаалж таарав. Тэр усан дотор бүсгүй хөвж явааг хараад албатаа захиран түүнийг уснаас татан гаргажээ. Гэтэл ер усын гоо үзэсгэлэнтэй хэрнээ 2 гаргүй хүүхэн байлаа. Хаан хүү бүсгүйгээс учир байдлыг асуувал манай аав намайг алах гэсэн боловч намайг амь гооход ийхүү 2 гарын минь тас завчин орхисон билээ. Тэгээд би усанд орж өгөхээр шийдсэн боловч живсэнгүй хөвсөөр таны өмнө ирсэн маань энэ гэж гүнж уйлан өгүүлжээ. Хаан хүү гоо үзэсгэлэнд золгүй гүнжийг өрөвдөн хайрлаж ордондоо уран шархыг нь эдгэн тэнхрүүлв. Энэ хугацаанд тэд хоёр биендээ дасан дурлаж төдөлгүй гэр бүл болжээ. Нэгэн өдөр тэдэнд зар бичиг ирэв. Хааны баруун гарын дэшмэл нас барсан тул хаан хүүгүнийг даруй цуглан шалгалт өгч дэшмэлийн орыг залахыг тэрхүү захианд дурдсан байв. Хаан хүү хааны зарлиг ёсоо тэр дороор нутаг орноо орхин довтлохсоор зорсон газраа очиж шалгалтыг амжилтаа өгч баруун гарын дэшмэлийн суудал суух болжээ. Энэ үед гаргүй гүнж бие давхар болсон байсан бөгөөд хаан хүүг алв залгуулах 3 жилийн хугацаанд эзэн хааны дэргэд
хүүгэн төрүүлж өсгөв. 3 жилийн хойно хаанхүү хугацаа далнаасаа төр чөлөө хөсч гэртээ харахаар шийджээ. Тэр энэ тухайгаа өгүүлсэн буухай бичгийг гүнжид явуулав. Хаанхүүгийн буухай бичгийг өөртлөн гарсан зарлага замдаа нэгэн айд өдлөн буулаа. Тэр айлд нэгэн хятад хүн, нэгэн эмэгтэй хамт байхаж. Хэрэг дуртай тэр хоёр зарлагыг сонсоод зарлагыг согтоон унгаагаад бичгийг нь авч үзвэл хаанхүүгийн эхнэртэй бичсэн загтал байлаа. Тэрхүү хятад хүний эхнэр нь гүнжийг гүжирдэн 2 гаргүй болгосон өнөөх хойд их байсан юм санж. Хойд их дотроо 2 гаргүй хүүхэн гэдэг нь хааны хайртай гүнж мөн байх гэж бодоод загтлын утгыг сольж бичжээ. Намайг очихоос өмнө гаргүй хүүхнийг хол газар цүл хэмээн бичээд хойд их зарлагын өвөрт загтлыг буцаан хийлээ. Зарлагын авширсан загтлыг эзэн хаан задлан үзээд ихэд гайхаж хайртай бэрийнхээ хувь заяг хэрхээ хэсгэн бодол хэлв. Тэр дотроо хүүхдээ ихэд уурлаж юутаж ихнэрийг нь хол газар цөлөлгүй хүүтэй нь хамт сүмд аваачиж орхиё гэж шийджээ. Гаргүй гүнж хүүгийнхээ хамт эзгүй сүмд үлдэхдээ энэ бүхэн жирийн нэг хэрэг биш бололтой. Эд нар намайг хуурж орхилоо. Төдөлгүй хэн нэгэн хүн явуулж алуулах биз хэмээн санаад хүүгээ үүрэн сүмээс гаран зогтжээ. Тэр замдаа амаараа жимс түн хүүгээ хоолож ус болгон ундалж явв. Төдөлгүй хаанхүү нутагтаа эргэн ирлээ. Хүүгийнхээ хоншгүй хахир сэтгэлийг дотроо буруутхан дэмжиж суусан хаанхүүг эргэн ирэхэд хэлэгнэн уурлаж сэлмээ далаан завчин алхаар завтахад хаанхүү үнэн учраа хэлв. Тэд болсон явдлыг мөшгөн өчгийг хөврүүлэн задласнаас буйхай загтал хүргэн ирсэн зарлагыг дуудан ирүүлжээ. Зарлагч замдаа эхнэрийн хамт daйл сайсан хятад хүнийд буудлан архин цогтон унснаа хүлээв. Хаан албатуудаа захиран тэрхүү эрийн хоёрыг авчран ял тулгахдаа тэд загтлыг сольж хийснээ хүлээжээ. Хорон муу санаад тэрхүү эмийг хааны зарлиг ёсоо толгойг нь аван хөнөөж хятад хүнийг таяг мод тулуулан усгүй говьд цүлж орхив. Энэ бүхний дараа хаан авын зааж өгсөн эзгүй сүмд эхнэр хүүхдээ авахаар ирэхэд тэндээс нь уул мөрөө үлдээгүй байлаа. Гуниглан гашуудсан хаанхүү эцэгтэй ирж энэ тухайгаа хэлэхэд хаан ядуу хоосон улсад өглөг тарааж буян үлдээ гэв. Хаанхүү эхнэр хүүхдээ санагалзан гашуудсаар нүднээс гарчээ. Ядуу хоосон улсч гаргүй гүнжийн араас үйлдэж байгаа өглөг буйныг хүртэж энэ тухай газар оронд дамжуулан шагшин ярих болов. Хааны ордон өөрийнх нь төлөө өглөг буян үйлдэж байгааг дуусан боловч гаргүй гүнж тийш очихыг хүссэнгүй. 2 гаргүй хүний зовлон шаналлыг үгээр хэлэх аргагүй. Бүсгүй хүүгээ өрөн хүмүүсийн нүднээс нуугдан эзгүй талыг нүцгэн хөлөөрөө имжин алхахдаа талын өвсийг шүдэрээ зулгааж газрын хорхоог хилээрээ шүүрдэн зажиж хүүгээ тижээж хүнд хэцүү өдөр хоногийг арай чарайн давн туулж байлаа. Тэр хааны хишгийг хүртхийг хүсвч 2 гаргүй хүнийг амархан таньж мэдэх тул аль болохоор холуур тойрон явв. Тэгсээр хүүтэйгээ далайн захад ирэв. Ангаж туйлдсан бүсгүй хатан хисааны дундуур урсах ер усын тунгалаг горхны уснаас уух гэсэн боловч намхан эрэхтэй газар таарсангүй. Хэсэг эргэлзэн холгосоор дүүрсэн хэрэг гэж хүүгээ бодоод газар суулган ойролцоох өндөр эрэг дээрээс ус руу тойров. Тонгой гэтэл яах ихийн зургүй бүсгүй би гулсаар нэг талаараа өрөөлдөн гол руу унчихна тэр. Унсан талын газар усан дотор ургаад ирэх шиг болоход босоод харвал үнэхээр нэг гартай болчихсон байлаа. Бүсгүй ихэд баярлаж дахин нөгөө талаараа усанд шумбахад нөгөө гарга нь урагчхав. Ингээ гүнж одоо нэгэнт 2-т гартай болсон намайг хинч танихгүй гэж бодоод хааны хишгийг хүртгээр хүүгээ үүрэн эзэн тусын зүг явжээ.
Хаан эцгийн ордны үүдэн дээр тэрэг дөрөн алт мөнгийг ядуу хүмүүст өглөг болгон тарааж байв. Хишиг хүртэж байгаа хатны дэргэд гүнж хүүгээ өргөн очих үед жаалхүү хатны хормоноос чангаагаад эмээ гэж дууджээ. Хатан гайхаж тэднийг харуул сураг алдарсан гүнж бяцхан ачтай адилхан ээж хүү хоёр зогсож байлаа. Тэдний сургийг дуусан хаан хүү хоёр төдөлгүй гүн гарч ирээд тэднийг таньж баярлан тэвэрлэв. Бүсгүйч босон явдалд булхай орсныг дуулаад сэтгэл амарч эр нөхөр хаан эцэг хатан ээж бяцхан хүүгийн хамт амьдран суухаар зөвшөөрчээ. Хар санаад хатны үгээр хайртай охиноо хийсдүүлэн шийтгсэндээ гимшин уйдгарсан далайн хойд талын хаан хорон санаад хатнаа хөм явуулаад ганцаардан гунигласаар хүнд өвчин нэрвэгцэн байлаа. Гүнжийн хүсэл дээр ханхүү зарлага илгээж охиныхон сургийг хаан дуулгасанд тэр дороо илааршин тэнхрээд хагтал зовлонгийн ард дохиох хосгүй том найранд оролцохоор албат ардаа дагуулan далайн ур зүг рүү салхи татуулан довтлон хүрчээ. Ингээд золгүй гүнжийн зовлон дуусч насан туршийн амар тайван ад жаргалтайгаар амьдарсан гэдгээ. Үлгэр инхүү төгслөө. Баярлаа.